Банк орондор гэрхэн гүшээдээ. Монгол Улсын Ерөнхийлөгчөөс 2023 оны 4 сарын 14-ний өдөр улсын хурд өргөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн хилцэх асуудлыг улсын хурл 2023 оны 4 сарын 20-ний өдөр нэгдсэн чуулганараа анхны хилцүүлгийг улсын хурл 23 оны 6 сарын 29-ний чуулганы нэгдсэн хурлаараа явуулж эцсийн хилцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгаараа шилжүүлсэн. 2023 оны 6 сарын 29-ний өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгүүдийг явуулах үед хурлаанд даргалчиж өгсөн чиглэлийн дагуу улс төрийн намын хуулийн шинжилсэн найрлагын төслийн талаар 3 санал, хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд дээр 4, байнг орооны хурлаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар дахин санал оруулах шаардлагатай 3 санал, нийт 10 зарчим зөрөгтэй саналын томьёолыг бэлтгэлээ. Төвчлэн хууль хоорондын нийслэлийн хангах зорилгоор зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гендерийн эрсдэлтгэж байдлыг хангах тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хууль заасны дагуу эцсийн хилцүүлгийн шатны шинээр боловсруулла. Байнг орооны эрхэн гүшүүдээ улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөлт болон хамт өргөн мэдүүлсэн улсын хурлын хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулга зарчмын зөрөлтөө саналын томьёолыг хэлцэж шийдвэрлэж хөгсөе. Баярлалаа.